Монгол Улсын Засгийн газраас 2024 оны 8 сарын 12-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын Засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцэх хэсэг асуудлыг төрийн байгуулалтын байнгаараа Монгол Улсын хурлын чуулганы хурлын 4-р тухайн хуулийн 33-р зүйлийн 33-1 35-р зүйлийг баримтлан яаралтай хэлэлцүүлэх гоормор 2024 оны 8-р сарын 15-ны өдөр хурлаанаар хэлэлцлээ. Тогтоолын төсөл нь 4 залт 2 хавсралтай бөгөөд 1-р залтанд Монгол Улсын Засгийн газрын 2024 оноос 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 1-р хавсралтаар Монгол Улсын Засгийн газар үйл ажиллагааны хөтөлбөрийн үр дүнгийн хяналт шинжилгээ, үнэлгээний шалгуур үзүүлэлт, зорилт төвшний 2-р хавсралтаар тус тус баталхаар төслийн 2-р залтанд Монгол Улсын Засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх чиглэлээр Засгийн газартай үйл ажиллагаагаа уялдуулан хамтарч ажиллахыг Улсын их хурлд ажлаа шууд хариуцсан тайлбарлагдсан байгууллагын дарганд үүрэг болгохоор мөн тус хөтөлбөр батлагдсантай холбогдуулан холбогд харах хэмжээг авч хэрэгжүүлэхийг Монгол Улсын Засгийн газар даалгахаар түүнчлэн тогтоолын төслийн 3-р залтанд энэ тогтоол батлагдсантай холбогдуулан засгийн газраас бүсүүдийн эдийн засгт гүйцэтгэхийг үргэлж тодорхойлж түүн тулгуурлан татварын ялгаатай бодлого хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын орон зайд хуваарлагыг оновчтой болгох бүс тус бүрийн тэргүүлэх чиглэлийг тодорхойлох зорилгоор Монгол Улсын бүлчсэн хөгжлийн үйлс баримтлалыг батлах тухай Улсын хурлын 2024 оны 64-р тогтоолын 1-р хавсралтанд өөрчлөлт оруулах зохицуултыг дуусгасан байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн төслийг боловсруулахдаа Асан Ара 2005 шин сэргэлтийн бодлого Монгол Улсын 2021-оос 2025-д хөгжүүлэх 5 жилийн хөгжлийн үндсэн зорилт зэрэг урт хугацааны урт дунд хугацааны хөгжлийн бодлогод нийцүүлэн Монгол Улсын их хурлын 2024 оны ээлж сонгуулийн дүнгээр Улсын их хурл судал авсан Монгол Ардын нам, Арлс нам, Хүн намын сонгуулийн мөрөн хөтөлбөр тулгуурлан төр хувийн хөвшилт эрдэм шинжилгээ судалгаа энэний нэгэн болон олон улсын байгууллагын саналд тусган үр дүн цуурлан нэгдсэн арга зүйн дагуу босруулсан байна. Мөн Монгол Ардын намын мөрөн хөтөлбөрт тус нийгмийн бодлогын шинжилгээд бүссэн хөгжлийн бодлого авлигагүй төр шудаг ёсыг бэхжүүлэх цахим засаглал Арц намын мөрөн хөтөлбөрт тулсан хүний өвчл хувийн өмчийн эрхийн хамгаалалт технологи сууртай мэдлийн эдийн засаг бизнес хөрөнгө оруулалтын орчин эдийн засгийн хэрэгжүүлэлтийг баталгааж үзэх шудаг төрлийн зорилтууд хүн намын мөрөн хөтөлбөрт тулсан эрчим хүчний болон босролын салбарын шинжилгээ гадаад худалдаа хөрөнгө оруулалт төрийн худалдан авах ажиллагааны бодлогыг шинжлэх төрийн өмчит компани зэрэг сайжруулах зорилтуудыг тэргүүлэх чиглэл болголоо. Банк орооны хуралдаар тогтоолын төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүн шижир баруун бүсийг эрчим хүчний төрөлцсөн бүс болгон хөгжүүлэх үндэслэл эрчим хүчний төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлснээр тус бүс дотоод хэрэгцээг бүрэн анх хэсэх дотоодын нийт бүтээлтүүнийг хэрхэн нэмэгдүүлэхээр мөн шин 100 мод хотын бүтээн байгуулалт явц түүний газрын асуудлыг хэрхэн шийдвэрлэсэн тухай Улсын хурлын гишүүн сандаг очир нь засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тулсан банк санхүү татварын шинжилгээ хэрхэн хийх Багнуурын дулааны цахилгаан станцын хүчин чадлыг нэмэгдүүлэх төслийн талаар Улсын хурлын гишүүн Батбаатар иргэний зөрүү ногоо намын мөрөн хөтөлбөрөөс засгийн газрын мөрөн хөтөлбөрт тулсан эсэх шатхууны өнөө өсөлт хуурамч шатхууны асуудлыг хэрхэн шийдвэрлэх тухай Улсын хурлын гишүүн цогт хэрэл мөрийн хөтөлбөрт тулсан төсөл нь төсөл хөтөлбөрүүдийг хэрхэн хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхдээ хувийн хвшлийн оролцоог хэрхэн хангах санхүүгийн эсвэрийг бүрдүүлсэн эсэх талаар асууж хариулт авсан болно. Мөн Улсын хурлын гишүүн шижир Монгол Улсын Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт тулсан зарим зорилт төсөл хөтөлбөрүүдийг тодорхой болгох бодитоор хэрэгжүүлэх нөхцөлийг бүрдүүлэх талаар санаа илэрхийлсэн болно. Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны 1-р тухай хуулийн 37-р зүйлийн 31-2-т шаардлагатай гэж үзүүлэх холбогдох банк орооны саналаар Улсын хурлын дараах хуулийн төслийг хилцүүлэхэд бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсэг байгуулж болно гэж заасны дагуу Улсын хурлын дараагийн захимжаар Монгол Улсын Засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийг хилцүүлэхэд бэлтгэх үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулах боллоо. Монгол Улсын Засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Монгол Улсын хурлын тухай тогтоолын төслийг 70% саналаар үзэл баримтлын өрөнд хэлцгийг банк орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хэлцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын дараа гэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газрын 2024-с 2028 оны үйл ажиллагааны хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг хэлцэх зэрэг талаар төрийн байгуулалтын банк орооны санал төвлөлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсэе. Анхаарал хандуулсан баярлалаа.